анагэ сугт тавтамэрл Эдгар Райс Бэрроус Сармгчин амыг ин тарцаан Промын хэлнээс орчуулсан чимэддорж редактор Алтан Хуйг Соён Библинг компани Улаанбаатар 1993 он 1-р бүлэг далайн мандал төр хүрнлэг өгүүлсэн хүн бол жохомда надад хийгээд өөр хүндэж үүник ярах ямар ч шалтгаангүй нэгэн билэ Ярэг холсон шалтгаан нь эцэг дэйдсийн үед элдв сонин явдлаар дүүрэн байдаг. Усан үзм хураалт үлгэрчтэд нөлөөлдөг луга айтлаар хэлсэн агаад энхүү хажиргалтай түүхийг дуустал ярснаа дараах өдрүүдэд миний итгэл үнэмшил үлэмж сул байснаас бол ярэ зөч мэн хөрнлөхөйг олдорсон авч миний үнэмшил өчөөхөн чилрэхгүй байсан учир Заг хүч цааны нөлөөнд шарлан гандаж хөгцсөнд идэгцсэн Британийн нүн суршигчдийн төвчөний Аарсар бичиг цаас гарган өөрийнхөө Ерлөсөн хөрнлийн зарим хэсгийг нотлох хэмээн амыг бардам оролдов. Өгүүлэн бүт тохолдлыг би нүдэрэ харж гэрчэр байгаагүй болохоор үнэн гэж мэдэхгүй авч та бүхэнд дэ төллүүлахар дахин хөрнх хүүргийг өөртөө авсан учир Галбаатроодих ха нэрийг өөрчилсөн нь миний чин сэтгэлийн итгэлийн нотолгоо болох байзаа өлдөгийн амьд хүмүүсийн дундаас халин одсон тэр хүний өдрийн тэмдэглэлийн шарлаж хөгцсөрсөн хуудас сууд нүүн сүршигч төвчний баримт бичгүүд миний бурамтгай зочны хөөрнөлтэй явц ав төгрсөн өчр олон төрлийн дулгуур бичиг хичингүлийн сотолж бүтээсэнэ хэвээр нь тав хүнд төллөл суга хэрвээ үнэн байдлаад үлний эцнээ химэн та тооцвол миядж үлэмж хавар юр бусын сонирхолтой өгүүлэл химээсэн миний бодлыг хүлцэхгүй бизээ Нонсоршигчдийн давжоны баримт бичгүүд хийгээд телегачин өдрийн тэмдэглэлээс үзэк хавуул. Английн нэгэн язгууртан залуу бид түүнийг Jungleton Lord Greystoke хэмээн нэрлэв. Тэрээр Африкийн баруун хэсэгт орших Английн эзэмшлийн нэгэнд үлэм жедрэтэд судалгаа хийх үүрэг авсан учраас Европын нэг гүрэн тэр нотхийн уугуул Болхоршин сувчтаас зэрэгт татан Тэр зэргүудээ Конго болон Эрүвити мөрний эрг хавийн зэрлэг каучүг цааны соёо цэглүүлэх ажилд хүч дүрэн албанan ажилуулж өгн гэсэн мэдээллээс болсон ажаа. Өгөө мөр сайхан амралтанд хуурдан татагдсан хөвгүүд галгуламтай орхин явцхавч цөөнхөн эцэг ихтэй буцаж ирж байна гэж Уугуул нутгийн хан гомдолмоо. Хөөргөө тэр хар арьстнууд боолын байдалд байгаагаад Тэдний цэргийн аль ба хахууцаа хэдийне дуусвж цагаан арьст дарга нар нь тэдний мунх х балайг дайман дуулан бас дахин хэдэн жил аль ба хаах ёстойг хيمةдэг гэж Африкт буй англичүүд нотолцохоо. Учир хэмээс нүүн сүр шэгчтийн төвчөнөөс Жон Глейтник баруун Африкт шин албан тушаал тохон томлж Европын найрамдalt нэгэн улсаас Английн харьяатудтай шудраг бусаар хэрхэн харьцаж байгааг дээртээ судлах нууц заавар өгчээ. Я гаад чухамх хүү түүнийг тамилсан нь бидний энэ хүүрнэлд ямарч хамаагүй багаад тэрэр их зээч зорсон газраа очиж судалгаа хийж чатаагүй бүлгөө Глейтон бол ялгуулсан мянган тололтойны ойг тэмдэглэх баярт хоромд хэнийг ч зүрдөд тат ховдстай оюун санаа зон сурд хунаар цэвэр тунгалаг би бэлдрин үлэмж хүчин чадалтай эрэлхэг зоригтой хатуужилтай нэгэн ангел эрийм Бийн чадцын хөвд өрдөнгөөс өндөр саарлнуудтай чигд өөртөө төгэрсэн галбиртай эрвэл саруул цэргин албаны сургуулийн илт нүлүүлсэн чийрэг бийтэй нэгэн улс төрийн алдар гавьяаны шхорхолноо цэргин албанаас нүүн суршигчдийн төвчөнд шилжих хүсэлт гаргахад хүргэлсэн агаад хит ихэр цэлцалууж хатан хааны албанд чухал үүрг биелүүлэхэр тохогцсон болоо дэрд урдсан албан тушаал төмлөгдөхтөө жон глейдний урам зэрэг бадрахын зэрэгцээ айн мэгдэж Албан тушаал дэвшсэн түүний хичээнгүй нямбай ажлын шагналыг молом хариуцлагатай, чухал том албан тушаалд хүргэх хөшөөрг байсан ч гэсэн нөгөө талаар дөнгөж 3 сарын өмнө эрхэм хүндэд Элис Рэйзерфордтэй гэр бүл уулсан агаад энэ хүү илгэмсэг залуухан үзгсэлэн төгс бүсхийг халуун Африкт амьжигтэй ганцаардмал байдалд аваачна гэдэг түүнийг айлган мэгдүүлсэн байна. Эхнэрийнхээ төлөө Глейтон томлолтосоо татгалцахад бэлэн байсан авч Элис эн трэсэн схийгч хүссэнгүй түүхэрч бараггүй энэ төвөгтэй аялалд өөрийгөө зав алвж авахыг зөвшөөрвлөхөр зүтгэн мэдээжэр элбүсгүй их ахトゥ авга гээд үти төти төрөл сатантай байсан бөгөөд тухайн асуудлаар янз бүрийн санаал зөвлөгөө өгсөн ч хүмбүрийн баримтлсан байр суурийн тухай баримт бичигт тэмдэглэгдэж үлдсэнгүй Монгол 1888 оны 2 дугаар сарын 1-р өдөр Жон Глейтон химэх Лорд Грэсток Гэрги Леди Элисон ханд Африк Твиг зөринг Доврэс мордсныг мэдхив лээ. Сарын дараа Фритаун хотод очиж зөрсөн газраа хүрэхэр Фувалда химэх жижиг усан онгоц хөлдслэн авчи. Чингээд энэ усан онгоцон дээрээс Жон Глейтон Лорд Грэсток Леди Элисон нар хүний нүдэнд үзэгдэлгүй чихэнд сонсогдүлгүй алга болсон юм. Усан онгоц зангуугаа өргөн Фритаун бомтоос гарснаас хойш 2 сарын дараа Суркваалгвалж Британий зэргийн 6 хөлгөнгоц Өмнөд Атлантын гадаад далайг хөндлөн гулд хэрн зорчигчд болон бяцхан хөлгөнгоцны уламмыг олох гэж ирсэр Ариун Элена Арлин эргээс онгоцны хүлдэгдлийг олсны дараа Фовалда хөлөг зорчигчдийн хаамт живжигдэгт хүмүүс аргагүй итгэн дөнгөж эглсэн эрэлхайгуулцсонж Найд урт авдагдсан олон зүрхэнд итгэлийн гэл удаан хугацаагаар сүмэлцэр байсан юм. Favalda -да бол өмнө Атлантын гадаа далайн эргөрчмөр бишгүй л дайрлддаг 100 орчим тонн даацтай усан зүргийн шаар болсон элдв арга зэлээр дүүжлүрийн олсноос мултран гарсан бүхэл үндэстэн ястнаас бүрэлдсэн алгуурчин ловирчингод бүхий багтай худалдааны хөлгон гоцны нэг юм. Favalda -да, босодон гоцноос ялгарх зүйл өгтггүй. Офцруудын баран царай да, бүд та бүдүүлэг догшин агаад нийт багийнхныгаа үз мэддэг өөрөөсөөч усан зэрэгүуддээ үзэн ядагддаг этгээдүүд юм. Аханд нь хэдийгээр туршлахтай усан зэрэгч гэлсэн хүмүүстэйг догшин ширүүн харьцсан. Тэрээр багийнхантаага харьцагта зөвхөн хоёрхан зүйлийг тухай бол бороохой гар боог ол хэрэглэн. Төвний зэгиргаан дуу эрээвэр хураавруулсан үүнээс өөр зүйлэр ойлголцдоггүй хисэн хэрэг хараахан биш. Эмс фритон бонто сүдлсний дараах өдөрнө глейтон түүний залуу хэрэгийн хоёр фувальта хөлгийн тавдсан дээр зөвхөн усан зэргийн хитрүүлэлд гарддаг зүйлийг нүдээр үздэсгэжээ. Маргаш өглөө нь нар нэг ирлийг хараагүй байгаа бяцхан өргийн эмдэрлийн төвхийн анхны цэгрэг дарахлагдаж эхэлсэн юм. Хоёр усан сэрэг фувальта хөлгийн тавдсан угаан ахмын туслах харуулдгарч Ахмата Джонлейтон Леди Элис хоёртэй эн бай бай. Тэр да, тэр гүрч, тэрэг ирэлцэн зөгсөж байв. Хоёр усан зэрэг тэр гурвийн зүг ухран шалаа угаахаагаад сайх гуравч нуруугаараа усан зэргүүд рүү харан зөгсөн. Хоёр усан зэрэг ухран ухарсаар нэг нь яг ахмадын ард талд тулан ирэлээ. Нэг хормол өнгөрсөн бол тэр ахмадын хажуугаар өнгөрч энэ сэнэн төгөлтол хижээж гарахгүй байхсан. Яг тэр их шинд Ахмад лорд леди хоёослохоор үзгий дөрөө эргэх гэтэл усан зэрэгт тэгэлдэн тавцсан дээр сунган унахта устаа хөвөн хөмрөн толгоноосо хөлөө хүртэл уугаадсанд норжээ. Игшин төдий зөвхөн игшин төдийт л энэ байдал инеэдтэй харагдав. Өөр хилэн гомдол орсолдо автсан Ахмад мууха хараал урсан хөл дээрээ босоод сайхуусан зэрэг хүчит нудараараа сөхөж унгаачи. Хөөрхий цохиулсан усан зэрэг би ер жижиг ахмад насны хүн байсан тул байдлыг улам төгшн бүдүүлэг болгов. Нөгөө усан зэрэг нь нас таажвш би ер жижигч бос харин авраг том биетэ, баавгай шиг хүчтэй, өргөн ханхар мөр, буухай шиг хүзүүтэй, ширүүн хар сагалтай нэгэн байлаа. Нөхрөө хөср дунхийн хараад булчин шүрмсөө чангалан бүдүүн дуугар архиран ахмад руу дайран чийрэг нудрагара ганцхан зөхж ахмадийг өвдөг сөгдөлчөв. Уумян гарах оролдлого хэмэн үдсэн ахмдын царай хүрэн улаан болсоно. Шахоошиг цагаан өөрөө үемийн самунд бишгүй оролцож явсан учраа ямарваа нэгэн эсрэг үйл ажиллагааг дорн залхах авах хаалчтай аж. Тэр эр хөл дэрэж басагөө байж халааснасаа гар бууга гарган өнгнөө зөксөж ү шүрэнслэг лот хэрлөө шуудхан буудав. Ингэвч ахмад хич нэнж дүргэн хөдөллөө гэсэн жонглейтэн Түнिस русын наранд гэлэлцэх бүг хармагц ахандын гарыг хүчтэй зөгж усан цэргин зүрхийг цоо зөхөх байсан сумыг зайлуулэн хөлийг нь онулжээ. Глейтн Ахмад хоёр хэдэн ширүүн үг солилцсон агаад лорд Грэстк ахантыг багийнхантайгаа бүдүүлэг харцаж өг жигшиж байгаа илэрхийлэн өөрийгөө хийгээд леди Грэсткийг хөлгөн зорчих байсан цагт ийм бүдүүлэг үйлэг хэрхэвч хүлцгүүгээ илэр хийлээ. Ахмадо хорсолтой үгээр хариу өгөхөд бэлэн байсан авч үгээ зэгнэн бодоод баргар царайлан хара алурсаг сар эргэж хүлгийхөө хитгэрүү чигэллээ. Тэрээр Британий өндөр албан тушаалын төшмөлтэй халз тулахыг бодсонгүй. Хатан хааны хүжирхэг гар залхаалтын догшин зэмсгийг эзгэндэг учраа Английн нийт усан флотын ханы айджигэрдэг хизээч эзнийх нь олдох шийтгэлийг үнэлэг ухааны төнгөйд байсан билээ. Хоёр усан зэрэг арай ядаж үндийж хөкснөн шаргатсан хөртөө босготов тусалла. Lagston Beat-иг хар мийчэл гих бөгөөд хөлөө эмзгэлэн сөрж үсэд биеийнхнө хүндэг дааж чадхыг мэдмигц. Glade-ийн зүг хандаж талархлын хуураа хэдэн үхлэх айдав. Хэдээгэр эвгүйхэн дуугаар хэлсэн авч сайхан сэтгэлээсээ өгүүлснэн мэдэгдэж байла. Товчхон үгэй хэлж дуусаад өсгий дээрэ иргэн тоглолсор онгоцны хошууг чиглэн холдох нь ямар ч хэрэггүй илэрхийлэн. Хэдин өдрийн дурш глейтнийн шархатсан нэрийн барааг хараагүй бөгөөд Ахмад хэд хэдэн удаа ярилцах шаардлага гарахад аман дотроо юм бүвтнэн дүнсгэр царайлна. Золугтхолтлын өмнө хүлогоо айдал ахмын өрөөнд хооллож байсан авч Ахмад ажил төрлийн элдв шалтга болон хамт хооллохоос зайлсхийх болжээ. Босод өвцөрн соёлгүй бичиг үсэг үл мэдхитгэдүүд агад цөөн хүн дарангуйлан захрах хөг шаар булсан усан зэргүүдээс арай дээрч гсэн өндөр боловсралтай ангил ноён түүний үзэсгэлэнт хэрэгтэй яралцхас зайлсхийх байртай. Иймээс глэтний гэр бүлийн хүн посттаас маш тусхар байна. Энийн тэр хоёрын сэтгэлд нээсэж байсанж тусгаарлагдам л байдлаа тэр хоёрыг усан хонгоцны амьдралаас хөндөрүүлж удалгүй Цуст эмгэнэлт явдалд хүргэх өдөр бүрийн үйл явдлыг мэдэх бололцоо олохгүй байла. Усан онгоцон дээрх бүхий л амьдрал гайхамшигт урдчлан зөвнсөн тодорхой бус зүйл байнга сүтгэнэ. Глейдэн чадга чинэгээр ажиглавч онгоцон дээрх бүх зүйл гооч м байдлаараа хэвий мэд харагдана. Хедигэр бибид бэ бэ ганц үг з хуулгаагүй байгаа ч гэсэн тэр хоёрыг үл мэддэх явлын зүг өвч шава алтын урсгалд автдагснаа мэдэрч жив. Хар мечлэгий шаргатсны маргашин Глейтон хүлгийн давтсан дээр гартал дөрвөн усан зэрэг ухан алдсан нөхрөө дамнан явж байхад огшин хэлгэнсэн ахмынгийн туслах хүн дөмөөр тедэн рүү загнаж байхыг харжээ. Глейтоны ганцч асуул тавиаху бөгөөд асуулттай асуултгүй бүх зүйлийг тодорхой байсан юм. Хоцрогдсон өйтрэлт бавалда хүлэг онгоц зөвхөн гай зовлон авчрахныг сэдэлтийн бодолд шаналж байсан Глейтон маргашин далайн мандалд Английн зэрэг дам хүлэг онгоц харагдат өөрийнүг хийгээд леди элизиг тэрхүү онгоцонд шилжүүлэн суулгахыг шаардах том дөхөв. Өд тундын үед Британий хүлгэн онгоц хашхарахд дуу нөхрөх газар ойртон ирэхэд глайтн тэр хүлэгт шилжүүлж өгөхыг ахамдас гойхын даван дээр ийм шаардлага ичхв төр ямаг гэсэн бодол гинэд орж иржээ. Хатан хааны хүлгэн онгоцны ахамдад ямар учир шалтгаанаар эрсэн зүг рүүгээ буцах болсноо тайлбарлахгүй лээ эсрэг хү хүцэл үзүүлсэн хоёр усан зэргийг ахмад тогшнор залхаснын шухамда юу вэ? ёстойл хөх нэдэн хүрэх баг. суужява хүлгөө өргөх нь зөвхөн хол чийсэн гэдэг сорийн ганц шалтгаанар тайлбарлагдана. Жонглейтон лорд грэйсток зэргийн хүлгэн гоцонд шилжүүлж суулахыг шаардсан үдээс нiläе тохон Британий зэргийн хөлгөн гоц бүхэл талбаага дэрвээлгэн хийсгсээр Тэнгэрийн аяанд далд орох үед хамгийн хар бараан будал нь батлагдж эглэгд хитгэн цагийн өмн залуу гэргийнхээ хамт найдвартай хамгаалалтанд шилжсэд саад болсон хоосон бардам занга харан зөхөж тэрхэн хоромд итгэл найдвар нь хэрэгжих бололцоо та байсан бл идвгээ бүх юм үүрд хийсэн отсныг ойлгоо Хэдэн өдрийн өмн нахамд задуулсан настай намхан усан зэрэг глейдний гэргийнхээ хамт алсад бүдгэрсэр байгаа цэргийн усан онгоцны сүрлэг дуусыг ажиглан цогсж байсан газрын хажуухан дэрж ажиллаа. Өвгөн усан зэрэг зэс хаалтыг зүүлэн ялгуухан ойрцоор глейдний туш шаарад намдуугаар. Нойн таа энэ онгоц тань болно. Нойн та миний хэлснэг анхаарч болгоорой. Э нонгоц там болно гэлээ. Хөгшөө та юу гэх гээд байна? Химэнглэйтэн лавлав. Йо, та юу болж байгааг харахгүй байна уу? Чөтгөр шивэлсэн Ахмад түүний хамсаатнууд усан зэргүүдийг салам зодсныг сонсоггүй юу? Өөчгөр 3, өнөөдөр 4-ийн өдрийн таригийг хагц өгсөн шүү. Ноён Тамины хэлснэг санаарай. Сан сана төммэн. Усан зэргүүд бослог гарахаар бэлтгэж байна гэж хэлэх гээд байна уу? гэж Клейд нь асуулаа. Бослог ээ, бослог. Ноён Тон минь хүн алхаар бэлтгэж байна. Миний хийлснэг бодоораа. Хизээ тэрвэ. Тон одохгүй байна ноён Тон. Цогт дүгөх цаг ойртож байна. Хизээ хэлхийг нь хэлээгвэ. Би их чалчж ихлаа. Та хэдэн өдрийн өмнө сайхан сэтгэлтэй болох харуулсан? Минь мэсс би тэнд урдчлан мэдээлж байна. Ноён та бооны дуу сонсгоц дууга байж доошо өрөөнд хурдхан ороод тэндээсэ гаралгүй аваагаа. Хэлэх зүйл минь дууслаа. Ноён та амаа тат нь шүү. Цайлтвал цээжиндээ тоглох зоолхон. Ноён та миний хийснийг санаж угаарай. Чингээд өвгөн өнгөлөх ажил аваргалжлүүлэн глайтнаас холдлоо. Эйлис чөтгөр аммар хөгжилттэйрээд үхлээж явах нь хэмэн Клейтон үг үлээв. Чон ахамт даруй хэлэх хэрэгтэй. Өөмнө нэг зайлгүйлжүүмэгт. Өгөн ингэхэл ёстой гэвч зөвхөн ховэ удаж амаа татчихвэ. Юу ч ихэр төлөвлөсөн байлааж хар мийчлик хамгаалсан болохор бид хоёрт гар хөрөхгүй. Хэрвээ намайг урвсаа гэж үзвэл хэрэгвч өршөөл үзүүлэхгүй Эйлис минь. Чон чиний үрг ганц бөгөөд ариун учир чи үдиртгэлийн талтайх хөстө хэрвээ ахмад дурдчлан сануулхгүй бол хувь улсын зөвхөн байгуулхад оролцсон түүнес гар хур уршийг бусадтай адилхан хаалцад түүнийг хэрэгжүүлэхэд оюун ухаанараа болон гар биедээ тусэлцэн тооцохдох биш үү хонгор минь чие саа ойлгохгүй нээ зөвхөн чамайг л удаж өн миний эн тэргийн үргэлж чиний төлөө байх хөстө ахмад өөрөө өөрийнхөө толгой дөрлээ хураасан болохоор Төвний зэрлэг солиорыг аврах ямар ч ашиггүй оролдлогод эхнэрий динчин тавиад явах хүлээдэ. Хаарт мэн. Хэрвээ энэ алуурчтын сүрг хүлгөн гоцыг гаралтаа авбал юу болохыг чи төсөлчвэн үү? гэж Глейтон зүдгэнэ. Чоо, үргэл үрг шүү дээ. Ямар ч аман яра төвнийг өөрчилж болохгүй. Төв тодорхой үргээсээ татгалзахтэн зөргижүүлэн туслах юм бол Английн лорд ихнэр гэж өөрийгөө яах нэрлэх хэрэгтэй байх вэ? Гэнэт би болсон аюулыг би ойлгож байгаач чамтайга мөр зэрэгцэн тэмцэнэ. Хэлээс чиний хүсэлээр баг гэж Глейтэн энэ мэсгэлэн үгүүлээд бид хоёр аюулыг сэтгэлдээ ургуулсан бодож байж чулах юм. Энэ онцсон дээр болж үйл явдал миний дургийг хөргөж байгаач бидний бодсон шиг тийм муухай биш байж болох юм. Хөхшин уусан зэрэг зөвхөн өөрийнхөө өвгөрсөн тогшин зүрхнийхээ бодлыг илэрхийлснээс биш. Потэт байдлын тухай яраагүй байж болох юм. Уусан өнгөцнөөр их бослог гэдэг отогос 100 жилийн өмнө төрөхийн хөвшил болсон зүйл байсан. Гэвч бид 1888 онд амьдрч байгаа болохоор өдөртөн чиглүүлөх үргэвгүй болсон шүү дээ. Хэрвээ ахмадд урдчлан сануулаа гэж үргэлжлэн шаардах юм бол энэ дур гутам шаардлага их ч н одооч биелүүлэхэд бэлэх юм байна. Би тэр ой гутам бүдүүлэг итгээд төгс солих ямар ч сонирхол алга. Гэт ахмад энэ буусан шатны зүг хайхрамжгүй алхан. Игшиний дараа хаалгыг тогшив. Ор хэмээнд бүдүүлэг ахмад энэ буутнах баригдууг сонсоод Глейтон Оросныхоо дараа хаалгаас айтар хаахад ахмад хөө юу лв гэсний дараа өнөөдр болсон нэг ярэний тухай хэлтгэхэр ирлээ. Хэдийгээр ертөн эсргүүцэл оловч танд урдчлэн сануулхыг хүсэж байна. Тавчор хэлэхэд уусан зэргүүд бослог гаргаж таа нарыг алхах гэж бэлтгэж байна гээлээ. Шал хутла хэмээнд ахмад ашغраад Хэрвээ энэ хөлөгдөр саглайгийг дахин зурчих юм уу? Хөндлөнгийн эрг туушгууд өрвөл зөвхөн шийтгэл хүлээх юм уу? Чөтгөр шуламргоо тонлболтаарн. Энэ хөлөг онгоцны ахамд нь бий байна. Ээдвэгээ хийгээд хоош хүн их эрг туутгалтаа боಯ್. Химэн архирав. Ахамадаа чинийн дэ тултал ууралсан учраас царанч асулаан сүвлихээ хэдин үгийг хэлэгтээ өндөр дуугаар хашгиран чимэг болох гисэн мэт. Лодтом нодрагаараа ширээ хүжтэй дэлтгэн зэрэгцээ нөгөө гараа глейтний өмнө эргэлдүүлнэ. Лорд Грэйстог зогссон газар ургаач чулуу мэт хөдлөлгүй байж 50 хар цаар хэлгэнсэн эриг ширтэн харна. Ахмад Биленс илэн талангуу ярснаа хөлцөлөчө гэвч таныг илжиг хэмээ нэрлэхий зөвшөөр хачаамо. Хэмээ нүгэцэн үгүүллээ. Шингээ дэрэгж Билленсмитийн хүний уур хилэг бадрааж хараал уурсуулах том жүргүү байдлаар өрөөнөс гарч удав. Хэрвээ лорд Грэстөк омго даран эвлэрхийг оролдсон бол Ахмад Эвгүүг хилсэндэ уучлалгууж болох байсан ч хамтихаа сайн сайхны төлөө хамтран ажиллах эдсэн оролдлол солиханд хийслээ. Глейтон гэргийнхээ дэргэд очин зяа хэлсэн минь би түнийнте уулзахгүй байж болох байж Тэр итгэд миний моцснос долоон дөр юм байна. Гал зурсан нохойшгэл, багал зурх минь шагччихсэнг. Бусад тага амт бүгдэр дүүжлэгдэх болжээ. Энэ бүдлээнаас эсэмэнд гартлаа зөвхөн хоёр биенэ ботё шүү. Энэ чиглэлд хийх анхны алхам бол доош бууж өрөөний доорн гар буунаа шалгая. Том буу сумаа чаанда хийсэнтэй л харамсаж байна. Гилэ. өрөөний хамгийн авдрагт байсан ховцос хунар нь энд тэндгүй хөглөрөн онгорхой чимдаанууд да, газар та ундуу сундуу хөвтгэгээд орнуудыг нь ярь цөгчээ бидний итгэжлэг биднийс илүү халамжлах хүн бас байдгийм элис юу алга болсныг үзье хэмэн глейтэн хэлэв наривчлан шалгасны эцэст глейтний хоёр гар бу сумнаас өөр юу ч алга болоогүйг тогтоолоо отоол хамгийн их хэрэг болгох зүйл мэн алгах байна гэж клейтэн өгүүлв. Яхуучоо гэж ихнэрэн ловлаад бидний ганц саврал бол төвийг сэх явдал мөн гэж чи зүв хэлсэн бололтой. Хэрвээ өвцөрууд нь бослогийг зөксөө чадвал айх юм алга. Самун дэгдэгчд ялвал бидний эцсийн айдаг тедний нууцыг задлахгүй тедний хэсэг үзэхгүй байхад л оршин гэлээ. Элис Чиницев төвийг сэх Өөрийнхөө ямиг эмгэглэн зөцсөлж байтал хаалга доор цаас бахийг тэр хоёр зэрэг харав. Дэлэйт нь авахар бүхий тэл тэр цаас тасалгааны төв рүү ганцаар аврагдсан байхыг гайхан харцхав. Гадна талаас хэн нэгэн хүн өг цаасыг хийснийг ойлголоо. Ямар ч ч юмэ гаргалгүйгээр хаалга нээхээр барилдэр гараа төвтөл эхнэр нь бугуунаас нь бэрж. Чон хэрэггүй. Тэд бидний нүдэнд харагдхыг хүсэхгүй. Иймээс бидэж үс хэрэггүй. Хоёла төвийг сэхнэ гэснэ мартаг үүзд те гэлээ. Глейтний нэмсгэлэн бариулаас гараавла. Тэр хоёр байр бээр байрандаа зөгсөн цагаан цаас ургажлахыг харан зөгслөө. Цаас хэсэг ургажлсанаа хөдөлхө болив. Глейтэн цаасыг авхар бүхэв. Тэр нь эв хавгүй дөрвөлжин нэмсэн ширээв төр цагаан цаас юм. Өг цаас идэлэгвэс Би чих хурлагд төдийлэн засаагууллтгаар бичсэн ширийн зургос байна. Үншвээс гар бо алга болсон тухай болон өвгөн усан зэргийн хилснийг цааш нь мэдээлэх ахвал өхөл хүлэгч хүг анхааруулжээ. Төвийг сэх хас өрцөм алга. Бид хоёрын хийж чадах цэрийн ганц зүйл бол юуч болсон хөдлөлгүй том ата байх л юм та. Гэж гэлээт нь гониктай инэмсгэл. Ганагийн совийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube сугаас үзээрэй. Лайк, like, шер, subscribe хийснээр та илүү олон сонирхолтой контентийг үзэх боломжтой. Чанартай дугуулт, чанартай контентийг зөвхөн Ганагийн сугаас. 2 дугаар бүлэг. Зэлүүд газардах байр. дийлэн удаан хүлээсэнгүй ёрдөл маргаашны глейтний өглөөнийхөө цайны өмнө хүлгийн давтсан дээр зугаалж автал бүхэн дуу тас хийж дараа нь ахин дахин буудах сонстло түүний нүдэн туссан бүхэн хамгийн муу бүхнийг иорлов цөөхөн тооны овцоруудын эсрэг хар мөчлөлтөргөтэй фувалда хүлгийн эрэвэр хураавар усан зэргүүд боссэн ачи Өвцөрийн буудсан анхны буудан дуугаар усан зэрэгвд энд тэнд ноогдож бүхний дургүйг үргэлжсэн таван даргарууга боотож эхлэв. Ахамтын гар бооны суманд өнөгцсөн хоёр бас өгч талигач улан довтлогчдын дунд унсан газраа мөнхөд нөрсөн хөвтэн. Ингив чудалгүй ахамтын туслах төрөлхөй харан унахад хармийдчлийн хашарах дуу наар бас өгчд дөрөн өвцөр лө дайрлаа. Усан зэрэгүүд дөнгөж 6хан галт зөвсөг олж чадсан тул ихэнх нь сүх мөн борохо хор зөвсгэлсэн ажээ. Ахамд их сумаа дуусгацгаадаа дахин зөнгөлөх гэж байтал дайрдэглэв. Туслахын гар боовдрсан тул уларсан босогчтой дайржэглэхэд ухарж, офицруудын хоёрхан гар бул дайржэгчдик тог тоож байв. Хоёр тал аимшигт хараал зүхэл хашралдан гоонду тасхийн шархтагстын гаслах ёологтой холсон фовальда хөлг онгоцны тавдсан ёстой холион бандгийн талбар боллоо. Өвцөруудыг 12 алхам ухарж амжчаа сүмн босогч тэдний бүчин дайрв. Чирэг хар арьсны далайсан сүх ахандын толгойг духнаас нь эрвгэн хөртөл хагас завчлаа. Нэг ихшний дараа борон шиг асрах цөхөлт хийгээд сүмэнд булст нь үхэж ширхтв. Фварлтагийн босогчдын үйл ажиллагаа түр гэн тогшин байсан агаад Жон Глейтн онгоцны хашлаг налан гаанса бодол хийлэн сөрж энэ бүхнийг хүл бөмбөг үзэж мэдхэнэ гүйхэрэн. Эцсийн хөвцөриг үхдэгэн онсны дараа усан зэрэгүүдийн хэн нэгэн эхнэрийн гансараа байхад өрөнд нь орчхож магтдгүй учраа эхнэрлүгөө очгоц цаг болж гэн өөртөө өгүүлв. Жонглейтник гаднаас нарахд тайван хэнэггүй байдалтай байсан шахатуу тогшин хөв заяа энэ хагас зэрлгүүдийн гарт оруулсан энүүид эхнэрийнхээ аюулгүй байдлын төлөө сэтгэлэн тгшин зовж байсан юм. Шатар бухар эргэтэл шатны гიშур дээр эхнэр нь маш хорхон зөгсөж уграад тойлоос гайхав. Элэс чихэдийнээс энэ тугаан бэ. Пүр эхнэрээс навадлын дүнжио. Ямар аймрын бэ? Энэ ямар аим шиг бэ? Им хүмүүс өз битүү хүлэх хэлээ. Дор хаяд л өглөөнийхөө цаг нэхээ. Элисанттив. Тэ Тэдний зүгэс боловсон хайрцгийг хүсгэсээс өөр юмгүй. Үүнийг л ойлгох хэрэгтэй. Хэмэн Айдса дарахын тулд эрэлхгэр нэмсгэлэн Жонглайд нь өгүүллээ. Энэ үед босогчд өгсөн шаргатсан офцоруудын иргэн тойрон хүрээлж, ямар ч өрөвдөх энерги сэтгэлгүйгээр өгсөн эмдиг үл харгалцсан хөлгийн хашлаг давуулан хайяна өөнтэй нэгэн айдалаар ямар ч уршгүйгээр өөрсдихөө улан гол он тасрах гэж го хүмүүсэй ч шийдлэн. Гэний тусан зэргүүдийн нэгэн эхнэр нөхөр гэлэйдний харан хараач загасны хоолоо хоёр сай хаймтан байна гэж шашигран сүх талайн ухс гээв. гэвч хармичл түнээс шалам хөдөллөө. Сүх талаас нь эрэ тавч алхаж чадалгүй арасаа буудуулан уунов. Харам ичл лорд лэди хоёрыг занган хүчит дуугара тусдын анхаарлыг татаж Энэ хоёр миний нөхөд ээдэнд гар хурч болохгүй ойлгоцхов Эдүүгээ би энэ булсан онгоцны ахмад боллоо Мэний хилс нэр бүхнийг хийх болно гэд глэйтний зүг харан Та хоёр хийх юм ахи хэн ч доорт муу юм хийхгүй гэд багийнхныхаа сүрдүүлсэн харцаар ширтлээ Гэлийн хармичлын хилсник ёсчлон биелүүлж, багийн гишүүдтэй баг уулзрагт ул тэдний юу хийх гэж байгааг ерөн мэдсэнгүй. Хаая хаая басөгчдийн хөрөл маргааны цурай бүдэг бүдэг сонстон хоёр чуда анир чимээгвиг буундуу эвтив. Тэвч хармич ил энхүү алуурчдад төрсэн өдирдгч байсан бөгөөд өөрийнхөө тогтоосон дэг журмын дагуу захирагдахыг хүчлэн тулглаа. Хөлөг хөнгөцнүүдийн хөвцөрүүдийг алсны дараах тав дахь өдөр алсад газар харагдахыг мананд гарсан усан цэрэг үсчээ. Хар мээчэл арал юм уу, төвийн иргүүдийг ялган таних чадваргүйчлсэн хэрвээ хүн амьдрах бололцоотой газар гэж хайгуулийнхэн үзэг ахвал ача бараагаа аван эхнэрхээ ханд туухыг глейтант мэдгдлээ. Эден сарын турш тэнц сууцгахан л ав. Энэ хугацаанд бид хүн оршин суух газар олж буутран салж мөрөө бурууллаа. Төвни дараа засгийн газар таанарыг хааnauга мэдэгдэн таа 2-ыг авахар цэргийн хүлэг онгоц явуулах талаар санаа төвнө. Таа 2-ыг хүн амттай газар орхих гэвэл бидний өди төди асуул тавих учир бидний хэн ч итгэж болох төхөөрөмжтэй хариулт өгч чадахгүй. Химэн учир байдлаа тайлбарлав. Цэрлэг аратан хийгээд төвнөөс ч тогшин цэрлэг омгийнхны эдэш болгон үл мэдэх газар орхих гэж буй хүнлэг бас бодлыг нь Глейдн эсэргүүцлээ гэвж түүний хилсэн үг ямарч тус болсонгүйгээр барахгүй хар мөчлийн хилэг улан бадраас нь тул үгэ зэглэн зовлонтой амбахас өр арахгүй дхүргсэн байна үдээс хойш 3 сагийн үед өм өдөнд хүжигдсэн сайхан нэргийн хавд өчн гурван талаас нь хуура газраар хүрээлэгдсэн тохойд хүрлээ хар мөчл ус нэг хүн гмидэх фовальта хүлэг тохойд ямарч аюулгүйгээр цангу буулгаж болох эсэхийг туршуулхар зев бүхний хүмүүсийг илгээв Цагийн дараа тэд эргэн эрэж бяцхан булгийн ус хангалттай гүнзгий илтгэлэ. Харанхуу болхоос мөн фувалда хүлэг, булгийн төлмөт гөлгөр дүлгэн усны гүнд зангуугаа болговсан байв. Эргэн тойрон хүрээлэн буу яг тавлаг сайхан агаад халын орны ургамлаар хучигдсанаас гадна алсад өдгөн ширэнгэн ойгор өвдөгш хучигдсан талаагас өндрлэн булсан мэд толгод харагдмав. Хашаач харсан энэ нотогт хүн амьдрч байсан шинж огтхонж үгүй явж фувальта хөлгийн хитгэн дээр харуул хийж байсан хүмүүсийн ажилсан үе өнгөн шивууд анэмтэд цэнгэг усаар бүрэн хангах чадах далайд цутгаж үе бяцхан горьхны мэлтэлцгэн хүн амьдрч улахыг нотлох вилэ Утшийн бүрэнхий орчныг хучих үед глейтэн леди Элис хоёр хүлгийн хитгэн дээр зогсон. Ирээдүнкийн суух газрыг дуушшууггүй ширтэн ботал давтан. Барантх сүрлэг агаас арслан гин архирах зэрлэгэмт тэм төрөл бүрийн дуу суураат хаая хаая барсын чирлах дуу сонсогдсон. Бүсгүй нөхртөө улам наалтхан элхөл зэрлэг эргэт дараагш өн хоёул хана хаягдсан үлдхин амишхийг урдчлэн мэдрэх мэд. Нилээр дөрөвлсөн хон хар м희чл тэр хоёрта уулзсан өглөө үрээр эрэгт буулгах учир цөхөх бэлтгэлээ хийхийг шаартав. Үүнээс ара илүү тохиромжтой хүн амтнд да ойр дүүт тусламж авч явуулах газар оرخыг ятгах гис оролдлоо. Кевчэ тэр хоёрын уултж сүрдүүлгэж шанхамжин амлалцч тэр хар м희члийг өөрчилсэнгүй. Та хоёрыг дэваажинд хурдхан илгээвэл босогч бидний амь нас авагдах цорьн гонц угаалгы зам байга г би сайн мэдэж байна. Гэв ч янь хөл гонгоц дээр та хоёрыг амд ийвохыг хүсэж үй цор гонц хүм бол би юм. Хар мээчл тусвалсан хүний марддаг хүн биш ээ. Та миний амиг аварсан. Одоо би таны амиг аварч байна. Үүнээс илүү зүйл хий чадахгүй. Энэ усан зэргүүд та хоёрыг удаан төсврлэхгүй тодорхой.

Эрсэр, Эрсэр Эйтсийн эзэст та хоёрыг заавал олно. Хар мэйчлэг явсны дараа Клейднийхэн доош бууж, өрөөндөө орн тус бүр гүм ботол дарагдан сууцгав. Тэр хоёрын байга газар зэрг Британий засгийн газар цааж өгнө гэдэгт Клейтн өгтөмж идэхгүй байсан бөгөөд Марго шөглө тэр хоёрыг ачаа тээштэн эрэгт буулгахдаа дагалдах хوسн зэргүүд ямар ховэлдэн хихийг таавралж чадахгүй байлаа гарми ичлийн хараанаас гармагц түүний усан зэргүүд тэр хоёрыг алж болох үлээ иймээс хөвдөөрөгдлөөс аврагдлаа гэж бодоход үлэмжих гай зовлонгоос өөр юу хүлээж байгаа вэ хэрвээ глейт нь ганц сара байсан бол салууч хэрэг бэр хүчтэй болохоро хідэн жил тэсэж чадна гэвч элис хийгээд тун удахгүй ертөнцөд мөндлөх төрхөн амтэн хүний нэгдлийн үеийн амьдралын хат тууш ширвэн аимшигтай аюулыг хэрхэн тэсвэрлэх вэ Ямар ч найдваргүй хүнд байдлаа бодоод Глейтон тагжинч чичрэх илв. Ингэвч нэгүүлсэнгүй өөдрөг сэтгэл энэ тогшин баларон бараан сүдэрд хүлээжүй гамшигий урдчлан тааварлахаас зайлсхийлгэнэ. Маргаан шөглөөний тэдний өдий төдий хайрцаг савтай ачаа бараг эхлээд онгоцны тавцан дээр овоолн дараа нь эрг хөргөх завьнууд руу цөөв. Глейтэн зорж гарсан ишин албанда 5-8 жил болж магтгүй хэмн хаширалсан тул олон төрлийн зүйлийг авч гэрсэн юм. Иймээсэ залшгүй шаарлагтай зүйлээс гадна олон тооны тонсок идэл авсан ажээ. Хармичл глейтний ачаанаас ганц ихч хөлгөн дөр үлдэж болохгүй гэсэн тушаал өгчээ. Энэ хул шийдвэрийг тэр хоёрыг өрөвдсөн дөө юм уу? Эсвэл өөрсдихөө ирээдүйг бодсоноос гаргасан гэдгийг ялгаж хэлэхэд том бэрх гэвч сэжиг бүхий хөлгийн онцсон дээр Британий өндөр албан тушаалын сургуу алгуулсан хүнд хамаарахдах ачаа бараа байна гэдэг нь дэлхийн иргэншиссэн ямар ч усан буудлын ихний анхаарлыг яахан татахгүй байх вэ? Хармээчл өөрийнхөө бодлыг хэрэгжүүлэх тулд төвийлэн шалмаг шийдвэртэ ажилдж байсан учраар Глейтний гар бүгэ эзэмшиж байсан усан зэрэг хүртэл бууг нь эргүүлэн өгсөн бүлгөө Монтончлон зав нада давсалсан мах баг зэргийн төмс чигмиг вандуй чүтэн хоолны сав суулга тонго төхөрөмж бүхний харцаг мээчлийн амалсан дарвуулын хуучин даавуу байв. Хар мээчэл глейтийн бодж хөлснийг яг таас мэд хэрэгцээд бүх зүйлэр хангахийг хичээснээр барахгүй өөрөө эрг хүртэл дагалт өчөж торхноода цэнгэг ус ард үргэн фувальта хүлгрүүгээ буцхахда хамгийн сүлд ирггийг орхин одлоо. Хоорон дүлгэн уснаа цавныуд тогтоохон хөвөх үед плейтон ихнэрихэ ханд холтон отож үед хэдний ширтэн байхда залшгүй тохиолдох гай зовлон химжиг үсэдэглийн дүгшвürt автдагдэн байна. Яг энэ үед тэр хоёрын ар талаас намхан модны өчр дэрэс өтгөн хүмсгний дор зэрлэгэр гялзалзах тогшинуд гөлрэн ширтэж байв фовальто хөлөг эргээс холтон харагдахгүй болоход леди элис хоёр гараараа ирнөхрөө хүзүүдэн гинэд ихэр татан ойлслаа усан онгоцон дээр гарсан бослогийн аюулыг зөрг тойгоор туулан аимшигтэр эдүнхээ өмн баатарлахаар сөрөн зөгссөн мөртлөө одоо ганцаардмал байдал бодит зүйл болсон хойно шандлан барьж байсан сэтгэл нь суларж алдурсан бүй ца глейт нь аргадах гэж оролдсонгүй Отан хоцагаар хурсан тогтлоллийн залшгүй илэрэлтийг цумдэн өргсөн нь илүү ашигтай бөгөөд бие барь хүртэл нилээд хідэн хором өнгөрөв. Ээчоо минь ямар эмшиг вэ? Би тийхвэлэ? Би тийхэнтэ. Гэж эцэсстэн бүсгүй хашгирлаа. Элэс бидэнд цурян ганц зам үлдчих. Бид хоёр ажилах ёстой. Хөдөлмөр бидний аврал болно. Бидэнд муу юм бодох ца байх эсгүй. Инхгүй бол бид хоёр галзуур ажлаад хүлээхээ л бахирхтэ хар мөчл хэлсэн үгэндээ хөрөхгүй ч гэсэн фавалд онгцыг алга болсныг мэдмигц тусломж ирхэн ловт химэн глейтон гринхээ төглөг тасалгаанд байгаа мэд 50 дуугаар өгөөлөв чон хэрвэч чи бид төр хойлхон байгуул төсөж чадна гэдгийг би сайн мэд чи гэвч химээгээд санаалтлаа тийм ээ хэрэгт мэн бие ч энэ тухай бодсон гэвч давж тулах хэрэгтэй хамгийн хатуу ширүүн нөхцөлийг давж чадах өөрөстийг овсгонд зэрэг тесвэрт бүрэн идэхэрэгтэй хэмэн клейтон ялдамхан хариулав Хэдэн зуун мянган жилийн өмнөх манан буданд хожигдсан алсын алс тэр цагт бидний өвөг дээдс балар ан гүнд идэггүй бид хоёрын шийдвэрлэх гэж буй асуудлыг шийдчихэл байсан шүү дээ мөн бидний энд байгаач тэдний ялан гарсны гэрч төрөө мөн тэдний хийж чадсныг бид хоёр хийж чадахгүй ч бид хоёр тэднийс илүү хийж чадсан Яг гэвэл тань мэдгүй хөгжсөн хэдэн зуун жил бидний ард хоцорсноос хойдын бид биеийг хамгаалах зөвсгтээ урд эртний хүмүүст байгаагүй шинжлэх ухааныг эзэмшсэн ээлэс минь тэдний чулуу ясаар хийсэн зэмсгэр бүтээснэг бид хоёр ямар ч ярэнгүү бүтээнэ хэмэн клейтон үргэлжлүүлэн ярав хэч оо минь биер хүн болж төрөд эрдчүүд ингүн ухааныг эзэмшихин төлөө юугаа ч ис өгсөн бэлээ би чинь ухаанараа бус зүрхээрээ шүдэг эм хүн битний хүлээж буй амьдрал хит хаトゥ үгээр зүүрлэн хэлэх шарахгүй юм ч чиний зүб болголтхой гэж итгэвч үн хөө нэгдлийн үеийн хамгийн эрэлхэг бүсгүй хөө нэгдлийн үеийн эрд төрсөн хань байхын төлөө би бүхнийг хийн дэлэйд тана орчлон орн эргэлдэж буй магчин араатнаас хамгаалах шүнийг аюулгүй өнгөрөө хоргодох байр байрхийг эн тэрүүн бодов Ажилчлах хугацаанд андан дайрч улах гинтийн дувтлогооноос хамгаалах зорилгоор буу сумтай хэрзэгээ задалд дэрэгдэ тавиад анхны шинийг өнгөрүүлэх хорго ирлээ. Далайн эргээс 100 орчим тохой зайд том зэрэг модтой тэгш хэн айн заоркоо олж тэнд байнгын орон сууц барихар шийдсэн авч тедний гэрхсэн газар боо хамгийн хүчтэй таратанч үл хурч чадах бяцхан тавцсан хийхэр төлөвлөв. Эн зорилогоро 8 метр шоодрволчн тэгш өнцгт үүсгэсэн дөрвөн мод олж өөр моднуудаас урт мөчрө төр таслан авч хашилтраху юм хийж фовалда хөлөг онгоцны ид агуурснаас хар мийчлэн өгсөн бүдүүн олсор бат бих холбов. Хашилтга дээрэ жижиг мөчрүү зэрэг зүүлэн хатгалаа. Эргэн тойрны ихд ургасан цааны чих модны том навчийг ихэмжигэр дэлгэн асгаж дээрээс нь онгоцны далбааны давог давхарлан зузаалж төвсв. Тун эсээтэй 2 метр хугасын өндөрт ижил төстэй арай хөнгөн тавцсан хийж дөрвөн талдаа онгоцны талбааны давуунаас хана болгон унжууллаа. Сууцаа засаж дууссаны дараа үзвэл хангалттай төгслөг харагдах бөгөөд глейд нь орны хэрэгсэл болон зарим нэг шаарлалтад хөнгөн эдэ тэндэг зөөв. Энэ жилд үдээс оших ихэнх цаг зарцуулагдсан бөгөөд дараа нь наран шингэх хүртэл леди Элисиг шинэ гэртийн өрхөндөн туслах бүдүүлэг хийцэн шат хийлээ. Бүтэн өдрийн дурш теднийг хүрээлэн буй ойдон гэрэлтсэн үдтэй шууд үйл мэлтэн шинэ хэрэгсэд олон тедний гайхамшигт өрийг алмайрын сонор хөвч хөдөлгөнд чалчаа сармагчингууд бужигнаж байв. Хэдэгэр Глейтон болон гэргийн цаг ургалж санар сэрэмжтэй байсанч ямар нэгэн том араатан харагваад хоёр ч удаа тэдний хурш сармагчингууд мэгдэн сандарч хашгиралтан хуйларч айсны бүдэр эргэн эргэн гарж ирсэн нь тэр хавд аимшигтаа ратан нуугдэн отож үг илэр хийлэн бүрэнхий болгоос юм Глейтон шата урлаж дуусаад хажуухан та байгаа горьхоноос хөвн ус авч хардсангуу аюул багтаа дүүжин гэрэг тавирын орцгоолоо Дулаахан байсан учра хажуу талын хананд хөшгийг буулгасангүй хоёулаа завлын сууж байтал леди Элис улам улам бараантан бөө өөтгөр төг ширтэн харснаа нөхрийнхөө харыг гэнэт шүүрэн авлаа Чон хараж "Ийвэ хүн ү?" Глейтэн ихнэрийнхээ заасан зүгт харвал бараантан харагдах модны мөчр дээр босоо зөгсөж байгаа авраг том амьтны дүрс харагдав тэр амтны чиг 50 чигнах мэт байранда зөгссөн яг охон эргэж Сархан хуй ширэнгэн од алга боллоо. Чан юу ихсэн бэ? Нийтсэнгүй хэлээс ийм зэйн сархан хуй цаасан арч адсэнгүй. Мандаж байгаа сарны гэрэл тархдсан сүйтэр бүй цаа. Глейтэн төлөвхөн хариулв. Чо минь хэрвээ хүн биш бол аврах том хүнтэй төстө эмтэн байхаа. Би хайчин. Глейтэн их нэрээ чанга тэмэрч зөргөжүүлэн хайрын үг шивнэн. Од толгүй давын хөшгөө боолгож модноос бүх гих чин уяад зөвхөн далайн ирэг тийш харсан зурवस онгорхойгоос ус дийгэн бив битүү хаажээ. Тэр хоёрын суудсанд хут хар зүссэнч болмор тас харанхуу болоход бүхнийг өмртэн чимхнөр авахыг оролдлоо. Клейтон цоорхойн зүг харан хос гар буу нэг том буу гариха дорц ихэн хөвтэн. Дөнгөжнүдэнтэл тэдний арийн од барсын зүрх шимшрүүлэм аимшигт дуухав. Тэр аратан яг уу яг уухын ортон тэдний дүүжин гэрийн дор хөлийн чимээ сонстов. Цаг гарвээ тэдний байрыг тогтоож буй модыг хомслон самардан архирч байхад дараан далан эргүү явахтан глейтэн. Тэр гэл сарны гэрэлд чийрэг сайхан бийтэй урд өмнөө үдсэн барст дотороос хамгийн том нь бол хамтэн байхыг тодхон харлаа. Даран бүхэл үтгэн шүний дурш шүний өмдрэл буцлан өргөж буй баларан аратан эмдтийн төгшүрлэлд туунд зуу тахин цочм сэрцгэв. Дэлхийн сонгодгуудын нэг Эдгар Райс Бэровсийн Тарцан зөхөөлийг бүрийхээр нь ганагийн сугаас хөл явж сонсор. Миний оруулж буй бичлэгүүдийг цаг алдалгүй, алгасалгүй үзхи хэсвэл subscribe дарж, хаажуудныгаа хонхойг дарж идэвхжүүлээрэй.